Сайн мэцхан хүүхдүүдээ өнөөдрийн хичээлийн сэдэв үгэн тест. Сургуулийн 37 дугаар хуудас бодлого 37. Доорх тааврыг тайлж хаалтанд байх ёстой үсгүүдийг нөхөж бич. Цэгийн тоон, үсгийн тоог заана гэдгийг анхаараарай. Зурагт юу юг дүрсэлсэн байна вэ хүүхдүүдээ? Ямар үгийг бүтээх ёстой байна вэ гэдгээ эхлээд зайтар хараарай. Эхний бодлогыг харцгаая. Хичээлийн хэрэгслийнээр бүтээх ёстой байна. Эхний зураг юу вэ? Зүйтэй бал байна. Түүн дээр ил үсгийг нэмэн. Сүүлийн зурагт ууртай шувуу байгаа учраас уур гэдэг үгийг нэмэхэд баллуур гэсэн хичээлийн хэрэгслийнээр үсэж байна. Дараагийн бодлогыг харъя. Бидэнд харагдаж байгаа зураг бол хөгжмийн нотны соёл түлхүүр. Үүнийг бид нот гэж үг үүсгэж авч үзэж болно. Мэдээж нот маань уруу харсан байгаа учраас тон гэсэн үг болон хувирч тоншуул гэсэн амьтны нэр үүсэж байна. 3 дахь бодлогыг харъя. 10,000 м² нь нэг гатай тэнцүү. Нэмэх нь цуур хөгжим, нийлээд гацуур гэсэн модны нэр үүсэж байна. Бүгдээрээ зургийг сайтар хараарай. Сүүлийн бодлогыг харвал өнгөн дээр хос игшгийг нэмээд хурд хунцны нэр бүтээх нь. Ямар өнгө байдаг гэлээ? Мөн ямар хурд хунц байдаг гэлээ? Зүйтэй бороо гэдэг үг үүсгэнэ. Бодлого 38. Үсэг болон тоонуудыг 45, 90 эсвэл 180 градус эргүүлэх юм уу? Толин ойлт хийх замаар үг бүтээ. Эхний бодлогын эхний болон сүүлийн үсгийг толин ойлт хийвэл г болон эр үсгүүд үүсэж гүүр гэсэн үг үүсэж байна. 2 дахь даалгаврын 3 дахь э үсгийг 90 градус эргүүлэхэд м үсэг үүсэж м гэдэг үг үүсэж байна. Бүгдээрээ сайтар хараарай. Сүүлийн 2 даалгаврыг бие дааж гүйцэтгээрэй. Хийж дуусаад багшийнхаа хариутай тулхаа мартваа. Сургуулийн 38 дугаар хуудас бодлого 51. Сараагийн шалгалтын хариуг өгөв. Үлдсэн үгсийг засаад нийт хэдэн зөв хариулт байгааг олж учрыг тайлбарлана. 8 үгсээс эхний 2-ыг багш зөв гэж тэмдэглэсэн харагдаж байна. Ямар үгсийг зөв гэж тэмдэглэсэн байна вэ хүүхдүүдээ? Тэгвэл ахаад өөр зөв үгс байна уу? Бүгдээрээ эдгээр үгсийг сайтар харъя. Тэгэхээр ямар үгс нь зөв юм болоо? Бодлогоо сайтар хараарай. Зүйтэй бүжиг, барилга, хонь, бөмбөр, загас гэсэн 5 үгсийг зөв хийсэн байна. Яагаад гэвэл чин залгаж болдог үгс нь зөв бичигдсэн байна. Бүжигчин, барилгачин, хончин, бөмбөрчин, загасчин гэж бичиж болно. Сургуулийн 38 дахь хуудас бодлого 53. Харь гаргийн хилнээс орчуулсан үгс өгөгдөжээ. Модны үндэс гэсэн утгатай байж болох үгсийг олцгоё. Эхний орчуулгыг харвал нугалбар гэдэг үг цэцгийн шороо, амгаалбар гэдэг үг нь цэцгийн навч гэж орчуулагджээ. Энэ хоёр үгэнд хоёуланд нь бар гэсэн төгсгөл байна. Харин орчуулганд нь хоёуланд нь цэцэг гэдэг үг байгаа учраас бар гэдэг үг маань цэцэг гэсэн үг юм байна. Дараагийн орчуулгуудыг харъя. Амгаалбар гэдэг үг цэцгийн навч, амгаалжин гэдэг үг маань модны навч гэж орчуулагджээ. Энэ хоёр үгэнд хоёуланд нь амгай гэсэн эхлэл байна. Харин орчуулганд нь навч гэсэн үг байгаа учраас амгай гэдэг үг маань навч гэсэн үг байх нь. Тэгвэл жин гэдэг маань мод, нугал гэдэг маань шороо гэсэн үг байх нь. Тиймээс модны үндэс гэдэг үг нь жин төгсгөлтэй дээрх үгсээс ялгаатай үг буюу в хувилбар байх нь. Бүгдээрээ орчуулгуудаа сайтар хараарай. Сургуулийн 39-р хуудас бодлого 61. Бүгдээрээ эдгээр тоонуудыг цагаан толгой үсгээр сольж үзье. Тухайн үсэг байх байрлалын тоо гэж харвал 2 дугаар байранд Б үсэг, 3-т В, 4-т Г, 5-т Д үсэг байна. Бүгдээрээ орлуулж үзье. Тэгвэл ба, В, гайн, донд буюу баавгаан донд гэсэн үг үүсэж байна. Асуултын тэмдгийн оронд Д үсэг байх нь. Донд гэдэг маань баавгаан цэцгийг хэлдэг юм шүү.
Өнөөдрийн хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүдтэй баярлалаа. Баяр таа.